сая бас энэ юу Монгол улсын ерөнхий сайд Монгол Улсын намын дарга бас үг хариултанд байсан. Тэгээд зөрг хүчнтэйгээ хамтарч ажиллана гэд. Тэгэхээр энэ дээр энэ халдшуу байдгийн дэд торооны бүрэлдэхүүнд арчсан намаас зөрг хүчнээс хөн оруулах боломж байдаг юм уу? Харагдах байдлаасаа ч гэсэн ингээд дангаараа яг дан нэг намын төлөөлөөс бүрдэх нь эргээд хардлага сэрдлэг үл идэх байдлыг дагуулдаг. Тэгэхээр энэ дээр ямар нэгэн гаргалгаа гаргаж ийм энэ асуудлыг оруулж шийдэж өхийг хүсэж байна. За. Улсын хурлын тухай хуулиар холшгүй байдлын дэд торонд хамгийн олон сонгогдсон гишүүдийг эрэмбэлж оруулдаг юм хуультай. За энэ яг эрэмбэлдэгээр хамгийн олон сонгогдсон 6 удаа сонгогдсон Нямагийн хуульд